Дашдаржийн ноцог доржи. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орн гэж шүлэг байдаг ч та. Яг энэ хоёр мөдөрөөс би бас эх орныгоо магтан дуулчихаар эх орондоо хайртай гэж хэлмээр санагдаж ийм шүлэг бичсэн. Тэгээд охиндоо зориулсан шүлэг л да. Охин минь, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орн. Миний хөдөө нутагт чиний дайсанц мэт хөх тэнгэр байдаг. Түүн дор мөхөөлжтэй төстөө мөнх цас уус байдаг. Тэр мөхөөлжтэй төстөө уус нь утаа шиг манан думбаа цэвэрлэгт уулнаас шөрөн урсгалд гол урсаад шөрөн урсгалд голын эргээр ханын цаасан дээр хээ мэт эрвээхээ тэргүүтээ сон тэмээлзгэн эсэлддэг юм. Миний охины тоглодог бамбуруушнаас хамаагүй том хон ямаад бэлчиж, миний охины зурагтай номон дээрх адуу тэмээ үхэр бэлчдэг. Тэнд өвс цэцгэс хэв шиг талыг бүрхээд хүмүүс дээр нь грэм бариад ад жаргалтай амьдардаг юм. Охин минь, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Сэтгэл хэмээх гудамж гэж шүлгээ хэлээв. 2006 оны шүлэг юм байна уу? Цээжинд минь сэтгэл хэмээх урт саарал гудамж оршдог. Ихэнхдээ бүрэнхий манта шороо шуурсан. Заримдаа 999-ийн сорцод нар гэлбэж 586-гийн сорцтой сар шөндөө манддаг. Цээжиндэх сэтгэл өөрөө гэрвшингүй нууцлаг. Банзан хашаагаар өөрийгөө халахалж хамгаалсан салхич салхилдгүй урт нарын гудамжинд нь доголн нулимс мөнгөн усаар туслах мэт бороо орж амжаагүй сонирхол татахуйц тэнд бас итгэл хэмээх мухар гудамж буй. Самцан хүүхэлдэй гэж шүлгээ хэлээ. Шинийн галт тэрэг гээд бидний мэддэг шинийн галт тэрэг Night Train гээд хамтлаг байдаг. Тэрний дуучин Цэцэ гээд залуу бид хоёр Харвагийн найзууд л та. Тэгээд тэр маань шүлэг өчтэй. Сайхан шүлэг өчнө. Тэгтээ маш сонин мэдрэмж, маш сонин ертөнцтэй. Тэгээд тэрний нэг зүүнний нүдийг утсаар сохлоод зүүдэл зүүдлээр нь хэлгээд гээд нэг шүлгнийх нь хоёр мөртөд зориулаад тэр мэдрэмжээрээ би Цамцан хүүхэлдэй гэж шүлэг үтсэ. 2003 оны юм байна. Цамцан хүүхэлдэй. Хуучин цамцныхаа тасархаагаар биеийг чинь бүтээж хоёр ширхэг товчоор нүдийг чинь нурлсан. Тэгээд чамд хүүхэлдэй гэж нэр өгөөд дэрэн дээрээ чамайг суулгасан. Би чамд дурлсан, би чамайг уралсан. Уйдхар гуниг надаас холдсон. Уртаар санаа алдаж цонхоор гөлөрхөөн болсон. Бээлигээ тарж цамц оёод уруулыг чинь улаан утсаар эмжиж ойсон. Хүүхэлдэй минь, хүүхэлдэй минь, би чамд дурлсан, би чамайг уралсан. Ноосон малгайгаа эмжиж оёод тасхар дайсанцтай болгосон. Нойрсох болгондоо чамайгаа тэвэрдэг болсон. Хүүхэлдэй минь, би чамд дурлсан, би чамайг уралсан. Хүүхэлдэй минь, хүүхэлдэй минь. Шар айрагны газар. Энд л би цаг хугацааг зогсоочхоод жаргалтай хүний багаан тайлж Тэнүүлчин эзнээ дагаж өдөржин холигсон сүүдэр шүн дунд сая нэг нуруугаан амраахад л амс хийдэг. Эндхийн гэрэл надад зохидог. Миний бодит төрхтэй ижилхэн болохоор өдөгхэн сүүмгэр гэрэлд би уусдаг. Хайр үгүй хахирган хоолойтой минь адил хуучирсан аяж чихэнд хоногших нь хаа нэгтээ хар дар зүүдэлдэг зүүдний учрыг таалах онс мэт санагддаг. Энэ уйхан хөдөлгөөнтэй зөөгч охинд би дурдчихаж хизээч юу ч надаас үл асуун над шиг дүнсгэр баг зүүсэн ганцаардмал зовлонд ирсийн зангидсан гар тэнд ширээ шаах чинь за гэртээ харж зүүдэн тэрврээ дээ. Цонхон дээр минь доторх хүн минь гараад суучихсан сонингийн цаас жажлангаа царайлаг охтыг үдиш харснаа цаг агаарын мэдээ шиг нэг нэгэнгүй хүүрнэн сэтгэл зүрх минь мөр холбон шүлэг тэрлэхийг шалан суухад сүүдрээсээ ч нуун далдлан цагаан цааснаа нүцгэн бүсгүй бүжин үнэж бархин нь уулж эхлэхэд сэтгэл зүрх үзэг цаас гурав минь балмагдан догдолж цаасан дээрх бүсгүйгээс нүд далтчин салхи гаднаас эсгэрэн дуудаж сайхан бүсгүйн хормоо сөхөн дэггүүдхийг урайлж бодол санаа бие махбодыг уруу татна замбраагүй юм шүлэгч тэрлүүлэхгүй нь. За цонхон дээрээс буудаа залуу минь гадаа гаръя.